За сайн байцгаана уу. Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За би өнөөдөр болохоор айгуу гоё нэг студид дээр ирсэн байна. Тэгээд энэ студийнхаа бас танилцуулгын талаар хүмүүст нь асуух гээд хамгийн гол нь өөрийнхөө хүүхдэд энэ сургалтын сонирхол. Тэгээд энэ студид дээр ирсэн. Тэгээд ямар студид дээр ирсэн байна вэ? Хэдүүлээ сонсч үзье. Тэгээд сайн байцгаана уу. Аа манай хоёрын видео влогийг үзэж байгаа бүх хүмүүстээ энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгээд манайхыг зорж ирсэн тэхний одоо тийм маш их баярлалаа гэж хэлмээр байна. А манай студид талаар Сөүл хотод байрлалтай. За эхний хэлж нь бол фото болон entertainment чиглэлээр үйл ажиллагаагаа явуулдаг. Хажууд нь болохоор Smile Academy гэдэг сургуулиас өмнөх насны хүүхдүүдэд англи, солонгос, сэл зам, кодинг заах, урлагийн боловсрол олгох маш олон төрлийн хичээлүүд явагддаг ийм орчин байна. Болохоор нөгөө Lego coding гэдэг тийм хичээл явагдаа гэдэг ерөөхдөө интернетээс зарийг хараад тэгээд туршилтын хичээл нь сууж утсан байхгүй юу? Төрөлд ланг төрөлдөө сууж утсан. Тэгээд суугаад зөвхөн одоо нөгөө Lego гэхгүй орог манай хүн чинь бар бүх тоглоомыг тоглож утсан шүү дээ. Аюулгүй болон төвшөө зүдэд ерөөхдөө би чинь хүүхдтэй ер нь нэлээд ажиллах хэстэй юм байна гэдэг зөвлөгөө аваад ерөөхдөө ухаарсан байдлаа гэртээ бараг ингээд ороод шинжэнгөө бодлоошроо. Бөө болсон. Тэгэд энэ Lego coding гэдэг нөгөө энэ хичээлийнхэн талаар нь гоё яриад өгчгөө тийм. Ер нь болохоор одоо за миний үндсэн мэрэгжлээр би өөрөө найруулагч, продюсер мэрэгжэлтэй боо entertainment-д одоо 10 дахь жилдээ ажиллаж байгаа хгүй Солонгост. А тэгтээ би өөрөө хоёр хүүгийн ээж. Тэгэхээр хувь хүн маань өөрөө яалтчгүй бага насны хүүхдтэй учраас тэдний ха одоо эрүүл мэнд боловсрал одоо олон талаас нь анхаарахыг хичээж байгаа хгүй. Тэгээд тэр хавцтай боловсралгийн салбарт ер нь айгүй их одоо дурлаад, шимтээд за одоо орчин үед ер нь юу бидний хүүхдэд хэрэгтэй вэ? За ямар зүйл бидний хүүхдэд давуу чанар болж бидний хүүхдийн ирээдүйг өөрчилж тээ яаж чиглэх вэ гэж бодож байгаа. Тэгээ ер нь бол та бүхэн мэдж байгаа коронавитаар холбогдуулаад дижитал шилжилт бол бидний эргэн тойронд маш хурдтай явагдаж байгаа. За энэ үед хүүхдүүд хүн хоохон гэлтгүү хүүхдүүдэд маань хүртэл энэ болгоо нөлөөлж байгаа тий. Тэгэхээр IT за код бичих ойлголт байхгүй бас маш олон байтал би хүүхд мэнд код бичиж сурна гэдэг маань хамгийн энгийнээр хэлэх юм бол ирээдүйд таны хүүхэд зөвхөн тэрний хэрэглэгчтэй за нэг бэлэн болсон бүтээтгүн аппликейшнийг хэрэглэдэг хэрэглэгч биш өөрөө зохион бүтээгээд оролцоод гар бие оролцоод явдаг өөрөөр хэлбэл тэр хөгжилд нь хүл нийлүүлэлт гаргадаг ийм ирээдүйн одоо боловсон хүчин гэдэг шиг ийм ирээдүйн хүүхдүүдийг бэлтгэгээд тэгээд энд би өөрөөхөн зүгээс одоо багц гэсэн хувь нэмрээ оруулъя гээд санаачлаг гаргаад тэгээд маш олон ээжүүд, багш нарын одоо хичээл зүтгэлээр, багийнхныхаа дэмжлэгээр тэгээд амжилттай бас явагдаж байгаа. Тэгээд дөрөв настай хүүхдэд гэл нөө кодын хичээл заангууд би бас айгу гайхаж байгаа байхгүй юу? Яаж ингэ заах юм болоо. Тэгээд битүүр төвшөлтэй хичээл дээр ирээд утсан чинь яг ингээд роботоо ингэж лигоогоороо бүтээчээд одоо ингээд нөө код лагцсан. Тэгээ хоёр дээр ингээд сэнс нь эргэжсэн тийм ингээд нэг буюу хоёр гэдэг тоон дээр сэнс нь эргээд тэгээ энийг одоо яавал хурдан эргэх вэ гэдэг жахгүй сэнсээ төнгөд тоогоо нөгөө ингээд их тоо нэмэх шаардлагатай болчихоо. Тэмүүч энэ үхтээс чи ингээд тэр тооны одоо ихийн аль нь илүү их тоо вэ гэдгийг хурд ингээд асуугаад нэг олон талын ястын аягуун олон талаас нь хөгжүүлэх боломжтой юм шиг надад аягуун санагтад аягуун таалагдтал би чи бараг шууд явъя гэж нөгөө шийдсэн. Хүүхдээ явуулъя гэдэг. Тэгэхээр одоо энийг үзэж байгаа бүх хэсэг хүүхэд гэсэн манай нээлттэй хичээлд хүрэлцэх боломжтой. Тэгэх юм бол ажлын өдөр, амралтын өдөр хамаахгүй манай утас руу залгаад, цаг аваад хүүхдээ оншлуулаад, тухайн хүүхдийн онцлог нь ямар юм, одоо ямар байдалтай байгаа, насны хувьд одоо хідэн настай байгаа, тэгвэл үеийнхаа хүүхдүүдээс аль төвшөнд явж байгаа нэ, тэгмүү төвшин болгон маань өөр өөр байгаа. Төрөний хэснээс хамгийн бага төвшнөөс эхлээд бид нар өнгөний ойлголттэй, дөнгөж тоо гэдэг ч юм уу ийм ойлголтыг явдаг гэсэн бол сүүл рүүгээ хөнгөн хүнд налуу тий хурд гэдэг ч юм уу тий налуу байдлаас хэр налуу байдлаас хэр хурдан явуулах уу гэдэг ч юм ингээ физикийн ойлголтууд хүртэл явагдана гэсэн. Тэгэхээр дан ганц нөгөөний код сураад ингээл легогоор тоглоод байгаа биш. Энэ маань ерөнхийдөө орчлон хорвоо буюу одоо энэ техник технологи за машин яаж хөдөлтий яаж явтий одоо энэ болгоны хүүхд маань өөрөө багаас ойлгох боломжтой болж байгаа гэсэн байхгүй. За хэдүүлээ одоо манай охины ингээд хичээлдэ оролцож байгаа байдлыг өргөдөд дангаа сонирхоод тэгээ та бүхэн одоо давлах зүйл авах юм бол нэг линк хэсэгт яас нэг үсрээ дугаар юуг нь оруулчих тээ. Давлах зүйл авах юм бол асуугаарэ. Тэгээ хүүхдийнхээ ирээдүйдээ одоо хөрөнгө оруулахыг хүссэн хүмүүс болгоо өргөдөд холбогдоод хүүхдээ явуулах гоё хөтөлбөр юм шиг надад санагдсан. Баярлалаа. Хүрсэн. Бүгдийн нурж анаа.